Хүчирхэг Монголын төлөө. Мянганаар өртөөлсөн Монгол үндэстний төрт ёс, түүх соёл, язгуур уламжлал, орчин цагийн ололт амжилт, өрнөх ирээдүйн их хүслийн 3 цагийн хэлхэнд орших эх орныхоо тусгаар тогтнол, бүрэн эрхэд халдашгүй дархан байдал, ардчилал, эрх чөлөө, шударга ёсыг эрхэмлэн дээдэлж хөгжин бадарсан хүчирхэг Монгол улсыг цогцолоох эх оронч ерөнхийлөгч байна. Монгол ялна, Халтмаагийн Баттулга. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчдээ, сайн байцгаана уу, эрхэм хүндэт сонсогчдоо. Эх орныхоо 408 зохистой суугаа иргэддээ Ардчилсан намаас нэр дэвшигч Халтмаагийн Баттулгын мөрийн хөтөлбөрийг бас танилцуулах зорилготой юм аа. Ингээд та бүхэн зочдоо танилцуулъя. Монгол Улсын их хурлын гишүүн, Ардчилсан намын дарга Содном Зундун Эрдэнэ өнөөдөр зочин судлаачаар хүрэлцэн ирсэн байна. За мөн сонгогчдын төлөөлөл болсон Ахмад дунд залуу үеийн төлөөлөлд хүрэлцэн ирсэн байна. Ингээд та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр та штабын даргын хувьд бас Ардчилсан намын даргын хувьд Ардчилсан намаас нэр дэвшигчийн мөрийн хөтөлбөрийн үндсэн бүтцийг танилцуулахгүй юу? Тийм, юуны өмнө телевиз үзэж байгаа үзэгчдэдээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Сурчилгааны явцад бидний гол зорилго бол өнөөдөр бид бодлогын нам, бодлогын намын одоо үндэс суурь болсон мөрийн хөтөлбөрөө дэвшүүлж, мөрийн хөтөлбөрийнхөө одоо гол заалтуудаар өрсөлдөгч нартайгаа өрсөлдөх нь одоо илүү ач холбогдолтой гэж ингэж харж байгаа. Одоо мөрийн хөтөлбөрийг 5 бүлэг 102 одоо заалт бүхий мөрийн хөтөлбөрийг одоо бэлдэж одоо сонгогч олон түмэнд өргөн барьж байгаа. За үүнд бол одоо нэгдүгээр хэвийн нэгдлийг эрхэмлэж үндэсний эрх ашгаа дээдэлсэн эх оронч одоо ерөнхийлөгч байна гэсэн нэгдүгээр бүлгийн заалт байгаа. За хоёрдугаар бүлгийн заалт бол эрх чөлөө шударга ёсыг сахин хамгаалж иргэнээ дээдэлсэн эх оронч ерөнхийлөгч байна гэсэн хоёрдугаар бүлэг заалтууд байгаа. За гуравт нь эдийн засгаа сэргээж аж үйлдвэрээ хөгжүүлсэн эх оронч одоо ерөнхийлөгч байна гэсэн энэ одоо бас гурав дахь бүлгийн заалтууд орж байгаа. За дөрөв дэх бүлэгт бол экологийн тэнцвэрийг хангаж газар нутгаа хамгаалсан эх оронч ерөнхийлөгч байна гэсэн дөрөв дэх бүлгийг оруулж байгаа. За тавд нь экспортын шинэ эрнийг эхлүүлсэн эрх тэгш гадаад харилцааг эрхэмлэгч эх оронч одоо ерөнхийлөгч байна гэсэн ийм үндсэн одоо таван бүлэг зорилтыг бол дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр боловсруулсан байгаа. Тэгээд энэ гол уриа маань өнөөдөр хүчирхэг Монголын төлөө гэсэн гол одоо уриатай. Тэгэхээр энэ мөрийн хөтөлбөрийг боловсруулах явцад бас маш олон эрдэмтэд, судлаачид, за мэдээж бас нийгмийн бүлгүүд болсон залуучууд, эмэгтэйчүүд, ахмадын төлөөлөл, за мөн Ардчилсан намын одоо засаглаж явах үед тодорхой хариуцлагатай алба хашиж маш олон хүмүүсийн ингээд 100 гаруй одоо хүмүүсийн бүрэлдэхүүнтэйгээр боловсруулсан гэж би бас сонсч ирсэн. Тэгэхээр өнөөдрийн манай энд хүрэлцэн ирсэн зочид маань ч гэсэн бас мөрийн хөтөлбөрөөс яг голлох, онцлох, магадгүй иргэдийн одоо сонголт хийхэд хамгийн чухал гэж үзэж байгаа асуултуудыг асуух юм одоо боломжтой байгаа. Ингээд та бүхэнд маань микрофон чөлөөтэй байна. Ардчлалын гэж ард түмний дунд яригддаг. 27 жилийн дотор гарсан энэ төрийн гажуудал засаглалын завхарлыг засаж эрүүлжүүлэхийн төлөө мөрийн хөтөлбөрт ямар зүйл орсон бэ? Энэ нэгдүгээр. Хоёрдугаарт нь 3 сая хүрэхгүй монголчууд 30 40 салаа замаар хатирч явдаг. Эв нэгдэлтэй болгохын тулд ерөнхийлөгч нэр дэвшигч Баттулгын мөрийн хөтөлбөрт туссан зүйлийг хэлж өгнө. Тэр одоо 90 он цагаан морин жил анх ардчилсан хувьсгалын одоо үйл явц эхэлж тэрнээс хойш 27 жил өнгөрчээ. За энэ хугацаанд мэдээж одоо алдсан унасан олон зүйл бий. Харамсалтай нь энэ ардчлалынхаа ололт амжилтыг энэ дунд үе залуу үед ерөөсөө өвлүүлж чадаагүй, ойлгуулж чадаагүй, таниулж чадаагүй нь бидний том алдаа байсан гэж харж байгаа. Тэгэхээр энэ төрийн гажуудал гэж яриад байгаа энэ асуудлыг бол өнөөдөр Монгол төрийн одоо хувьд аваад үзэх юм бол парламентын засаглалтай улс орон хэдий ч Монгол улсын ерөнхийлөгч бол өнөөдөр энэ төрийн эв нэгдлийг эрхэмлэсэн Монгол төрийн одоо тийм ээ тууштай, тогтвортой ажиллах тэр одоо бодлого нөхцөлийг хангах гол одоо эрх мэдэл албан тушаалтан бол Монгол улсын ерөнхийлөгч байгаамаа. Тийм учраас би таны асууж байгаа асуултанд бол санал нэг байна. Монгол төрийн одоо байгууллагууд бол тогтвортой, хууль дээдэх зарчмаар ажиллаж чаддаг ийм одоо төрийн алба байх ёстой. Ардчилсан намаас нэр дэвшигч Халтмаагийн Баттулгын төлөө саналаа өгцгөөе. Монгол ялна. Залуу хүмүүс бидний хувьд хамгийн сонирхож байгаа зүйл бол залуу гэр бүлийг хэрхэн дэмжих вэ? Энэ дундаа бас гэр бүлийн одоо ёс суртахууны асуудлын талаар хэрхэн тусгагдсан бэ гэдэг маш чухал асуудлын нэг болж байна. Тэгэхээр аливаа улс үндэстний одоо гэр бүл хичнээн тогтвортой бат бэх байна. Тухайн улс үндэстний одоо төр төдий чинээ бат бэх байдаг. Тэгэхээр манай нэр дэвшигчийн хувьд бол энэ гэр бүлийн чиглэлээр өөрийнхөө мөрийн хөтөлбөрт бол бүхэл бүтэн заалт болгож оруулсан байгаа. Тэгэхээр өнөөдөр тогтвортой гэр бүл гэдэг бол тогтвортой төрийн л одоо үндэс байна гэж үзэж байгаа. Намайг Хатанбаатар гэдэг оюутан залуусыг төлөөлөөд нэг асуулт асууя гэж бодлоо. Залуучууд их сургуулаа, дээд сургуулаа төгсөөд амьдрал дээр гарахад ажлын байр хэр байгаа вэ? Одоо Монгол улсын залуучууд гэхэд за тал хувь нь ажилгүй, тал хувь нь ажилтай, тал ажилтай хүмүүс нь дандаа ар гэр ах дүү амраг садангараа холбогдож ажилтай болсон байгаа. Тэр бусад залуусыг тэр амраг садангаар холбогдсон байгаа тэр ажлын байрны тэр асуудлыг яаж тасалан зогсоох вэ? Үүрэг хуралцааны асуудал дээр бол нэлээн одоо чамбай заалтуудыг бол суулгаж өгсөн. Ялангуяа залуу хүний хөгжлийн асуудал, тийм ээ. Өөрөө чи яриад байгаа ажлын байрны асуудал. Зүгээр хүн болгон дээд боловсролтой, тийм байх энэ одоо асуудал бол одоо үе цаг үеэ бол олсоос бол биш ээ. Хүн мэргэшсэн чадварлаг ирээдүйн одоо бүтээгч иргэн бий болох, тийм ээ. Тэр чиглэл рүү л одоо залуучуудын боловсрол мэдлэгийг бол чиглүүлэх нь зүйтэй юм аа. Өнөөдөр хүн болгон орчуулагч юм уу, хүн болгон хуульч болчих юм бол улс орны бусад одоо салбарт хэн ажиллах юм, хэн бүтээгч байх юм, тийм ээ. Одоо шинэчлэгч бүтээгч хүний хувьд бол манай хүн бол одоо залуучуудыг бол илүү одоо инженер техникийн одоо мэргэжил эзэмшээсэй ч гэдэг юм уу, эсвэл илүү бүтээлч иргэн байх талаасаа одоо тэр мэдлэг мэргэшсэн чадварлаг иргэн болж одоо төлөвших тал руу хууль санаачилж батлуулах, тэр лүү өөрөө өөрийнхөө институцийн одоо эрх мэдэл боломжийг ашигласан одоо нөлөөллийг үзүүлэх замаар бол ажиллана л гэж харж байгаа. За би ахмадын талаар асуулт асууя. За ахмадууд одооны ахмадуудын насыг нэмж байгаа. Эмэгтэй хүнийг 60, эрэгтэй хүнийг 65 гэж байгаа. Тэгэхээр одоо монгол хүний насзат хэд билээ? Тийм учраас тэтгэврээ авч чадахгүйгээр хорвоо халагдах тийм тал юм гарч магадгүй гэдэгдээс ахмадын хувьд би маш хэмжгэлж явдаг. Хүнсний зүйл мах солионы үнэ нэмэгдэж байна. Тэгэхээр настангууд яаж амьдрах вэ? Тийм учраас энэ үнд настангуудаа бодсон мөрийнхөө хөтөлбөрт хэрэгжүүлэх юм оруулсан уу л гэж асуумаар байна. Манай улсын хувьд бол ялангуяа ахмад насны хувьд бол төрөөс тавьж байгаа одоо нийгмийн хамгааллын бодлого бол бас тэр хангалттай түвшинд бол байж чадахгүй байгаа. Өнөөдөр ахмад насны авч байгаа тэтгэвэр бол амжиргааны наад захын хэрэгцээг бүрэн хангаж чадахгүй байгаа. Энэ тал дээр бол манай одоо нэр дэвшигч маань өөрөө маш том хөтөлбөрийг бас энэ өөрийнхөө мөрийн хөтөлбөрт оруулж өгсөн байгаа. Мөрийн хөтөлбөрийн 2-ын 5 дээр иргэдэд чиглэсэн нийгмийн хамгааллын бодлогыг дэмжинэ гэсэн заалт байгаа. Тэгэхээр мөрийн хөтөлбөрийн багийн бас ажлын хэсгийн гишүүн Ардчилсан намын газрын дарга урт насан дарга бас хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр яг энэ дээр мөрийн хөтөлбөр дээр яг тодорхой ямар саналуудыг тусгасан байгаа вэ? Баттулга нэр дэвшигчийн хувьд бол өнөөдөр энэ Монголын иргэдийн нийгмийн хамгааллын асуудал, тулгамдсан асуудлуудыг одоо шийдвэрлэх ийм зорилтыг бол мөрийн хөтөлбөртөө бол тусгасан байгаа. За өнөөдөр бол одоо сая одоо манай настай ярьж байна. Энэ тэтгэврийн хэмжээ бага байгаа, мөн тэтгэвэрт гарах насыг одоо хойшлуулж байгаа явдал бол өнөөдөр иргэдийнхээ ахмад насны одоо нийгмийн хамгааллын баталгааг одоо алдагдахад хүргэсэн ийм одоо шийдвэр болсон байгаа. Өнөөдөр энэ ядуурал, ажилгүйдэл, нийгмийн хамгааллын одоо үйлчилгээний доголдлыг арилгахад чиглэсэн одоо олон заалтууд энэ хөтөлбөрт орсон байгаа явдал бол бас манай Монгол иргэдийн нийгмийн хамгааллын баталгаа сайжрах, өнөөдөр тулгамдсан асуудлуудаа айл гэрт, өрх бүрт, нутаг одоо сэгсэрхээний нэгж бүрт одоо шийдэх юм бололцоо бүрдэнэ гэж ингэж харж байгаа. Нэр дэвшигчийн мөрийн хөтөлбөртэй танилцахад нэлээн сонин юмнууд их байна. Ялангуяа гадаад бодлогын талаар бол сонин шинэ юмнууд бол ажиглагдлаа. Тэгээд би экспортлох гадаад бодлогын талаар жоохон дэлгэрүүлж өгөөч танаас хүсье. Өнөөдөр яг манай нэр дэвшигч рүү янз бүрийн байдлаар одоо юу гэдгийг одоо хөрш зэрэгэлдээ орлуутайгаа одоо тэгш бус харьцдаг ч гэдэг юм уу, ялгавартай ханддаг манддаг гэсэн янз бүрийн одоо үг яриа бодлогууд цухалдаж байгаа. Тэгвэл энэ дээр би шулуухан хэлэхэд бол манай нэр дэвшигчийн хувьд бол өөрийн мөрийн хөтөлбөр дотроо экспортын ширнийг эхлүүлсэн эрх тэгш гадаад харилцааг одоо эрхэмлэгч одоо эх оронч ерөнхийлөгч байна гэсэн ийм бүхэл бүтэн бүлэг оруулсан байгаа. Ер нь гадаад харилцаагаа яаж хөгжүүлэх юм, экспортын одоо шинэ ирнийг яаж эхлүүлэх юм бэ гэдэг одоо мөрийн хөтөлбөрийн заалтууд бол тодорхой тусгасан байгаа. Тэгэхээр манай сонгогчид маань бас энийг сайн уншиж танилцсанаас. Хоёрдугаарт ер нь өнөөдөр гадаад улс орнуудад манай Монголын одоо 140 50 мянган иргэд ажиллаж, сурч амьдарч байна. Тэдгээр иргэдээс маань өнөөдөр одоо энэ Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд одоо 7000 гаруй иргэд одоо саналаа өгнө. Тэгээд тэдгээр хүмүүс маань ч гэсэн одоо мөрийн хөтөлбөр дотор байгаа заалтуудыг уншиж танилцаарай. Гадаад бодлогын талаар дэвшүүлсэн одоо энэ мөрийн хөтөлбөрийн зорилтуудыг дэмжээрэй гэж бас энд дашрамд бас хэлье гэж бодож байна. За их баярлалаа. Ингээд та бүхний бас гар дээр сонгуулийн үеэр хамгийн одоо цаг зарцуулж сонирхож үзэх мөрийн хөтөлбөр маань бас тараагдаж байгаа. Ингээд сонгуулийн сурталчилгааны хугацаанд та бүхэн маань нэр дэвшигчдээ. Мөрийн хөтөлбөрөөр нь сайн шинжиж, мөрийн хөтөлбөрт орсон бодлогуудаар нь өрсөлдүүлэхийг бас ингээд 26-ны өдөр сонголтоо зөв хийгээрэй гэж та бүхэндээ бас уриалж байна. Ингээд анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Ардчилсан намаас нэр дэвшигч Халтмаагийн Баттулгын төлөө саналаа өгцгөөе. Монгол ялна. Эрхэм үзэгчид ээ, та бүхний энэ өдрийн амар амгаланг айлтгая. Монгол ялна мэдээллийн хөтөлбөр та бүхэнд хүрч байна. Нэр дэвшигч Баттулга Хяад Боржгон овгийн голомтыг сахин суугаа говь сүмбэрчүүдтэй уулзан мөрийн хөтөлбөрөө танилцуулж иргэд сонгогчдын дэмжлэг талархлаар зорилгоо цэнэглэсэн юм. Монголчууд өнөөдөр өөрөө өөртөө эзэн байх цаг нь болсон. Монголчуудад монгол хүний үнэ цэнийг ойлгуулж, дэмжиж, хөгжүүлж чадах тийм хүн хэрэгтэй байна. Тэр хүн бол Халтмаагийн Баттулга юм а гэж Ардчилсан намын дарга Эрдэнэ Монгол Улсын ерөнхийлөгчийн энэ удаагийн сонгуульд нэр дэвшүүлсэн журмын нөхрөө говь сүмбэрчүүдэд тодотгон танилцуулсан юм а. Бүх хэвлэл мэдээллийн хэрэгсэл өнөөдөр хошин урлагаас ахуулаад спортын томоохон бүх төлөөллийг эрх баригчид мөнгөөр худалдаж авсан. Гэхдээ бид ганцаардахгүй. Биднийг дэмждэг Монголын ард түмэн байна. Биднийг дэмждэг урлаг соёлынхан бас байна. Мөнгөнд худалдагддаггүй Монгол түмэн байна. Тийм учраас бид ялах болно. Монгол ялах болно. Ардчилсан намаас нэр дэвшигч Халтмаагийн Баттулга ялах болно. 95 жилийн түүхдээ Монгол ардын нам бодлоготой, тулхтай нам байсан бол орон даяар ард иргэдийг намчирхан хоморголон халахгүй байсан юм а. Монгол ардын намын намчирхсан буруу бодлогын үр дүнд амьдралаараа амжиргаагаараа хохирсон олон мянган иргэн нэр дэвшигч Баттулгын ажилласан аймаг орон нутаг бүрт үгээ хэлэн халаглаж байсныг тэрээр говь сүмбэрчүүдэд сануулж Монгол ялна гэх уриаг дэвшүүлэх болсон учраа иргэд сонгогчдод ийнхүү тайлбарлалаа. Өнөөдөр бид урд туршөөсөө 96 хувийн хамааралтай болсон. Монголоос гарч байгаа бүх баялаг түүхийгээр урд турш руу урсаж байгаа. Санал нэг байна уу? Энэ эдийн засгийн тусгаар тогтнол мөн үү? Энэ үүнтэй тэмцэж ялах гээд би Монгол ялна гэж уриа лозунг анд нөхдийнхөө хамтаар ярилцаж хэлцэж байгаад сонгуулийнхаа уриа болгосон юм а. Зөв байх аа. Өнөөгийн Монголын нийгмийн дүр зураг ийм зүй бус байгааг сэхээтнүүд хэлж шүүмжлэх ёстой. Харин тэд хаана байна? Эрдэмтэн мэргэд, эдийн засагчид хаа байна? Иргэд та бүхэн сэрж үгээ хэлж, эрх баригчдын хууль бус ажиллагааг таслан зогсоохын тулд иргэд сонгогчдын дэмжлэг хэрэгтэй байгааг нэр дэвшигч Баттулга онцолсон юм а. Одоо хүүхдээ 20 мянган төгрөг гэхтэл өнөөдөр байхгүй. Энэнгээр амьдардаг улсууд энэнгээр хоолныхоо мөнгийг олдог байсан улсууд маань өнөөдөр байхгүй болчихлоо. Халтмаагийн Баттулгыг сонгох шалтгааныг Монгол ялна хөтөлбөр танилцуулж байна. Тэр ямар учраас ерөнхийлөгч болох ёстой вэ? Нэг танхимд мөр зэрэгцэн ажиллаж байсан намын нөхөр нь түүнийг ингэж дүгнэж байна. Манай нэр дэвшигч улс орноо бүтнээр нь харж чаддаг хөгжлийн зураглалтай нэр дэвшигч байгаа. Энэ хүн одоо Монгол улсынхаа төлөө олон жилийн турш зураг төсөл бүтээн байгуулалтыг том зураглалыг бол хийсэн хүн, гараараа хийсэн. Одоо хийлцэж үзсэн хүн. Түүний хийж байсан зураг төслийн дагуу манай бүх аймгийн төвийг хатуу хүчлэлтэй замаар манай засгийн газрын үед холбож байсан. Өнөөдөр олон улсын валютын сангаас мөнгө орж ирэхэд ардын нам дээр бэлэн зураглал байхгүй учраас жишээлбэл хааш нь ямар хөрөнгө оруулалт хийхээ мэдэхгүй сангийн яам дээр шөнөжин өдөржин мэргэжилтэнгүүдээ суулгаж байгаа. А гэтэл ардчилсан намын үед, Алтан өгийн засгийн газрын үед одоо Халтмаагийн Баттулгын удирдаж хийсэн бүх аймгийг холбох зураглалууд бэлэн гарчихсан байсан учраас бид нар бэлэн зураг төсөл дээр бондын мөнгийг цаг алдахгүй ашиглаж 100 мянган айлын орон сууцаа бариулж ирсэн. За хатуу хүчлэлтэй замаа аймаг болгон руугаа холбуулж ирсэн. Хөшигтийн хөндийн нисэх онгоцны буудлаа бариулж ирсэн. Тэгээ энэ хөшигтийн хөндийн нисэх онгоцны буудлыг гэхтэл 0-оос эхлээд цагаан дээр хараар зураасыг нь бол тавьж эхэлсэн хүн Халтмаагийн Баттулга байдаг. Тэгээ ийм маягийн одоо улс орны хөгжлийн бүрэн зураглалыг олон жилийн турш гаргасан ийм хүн байгаа. За түүнтэй өрсөлдөж байгаа хоёр нэр дэвшигч бол нэг нь тодорхой ямар ч зураглал байхгүй. Зөвхөн сэтгэлийн хөдөлгөөнөөр тухайн одоо үеийн хэвлэл мэдээлэлээс оноо авах үгийг хэлж явдаг. Улс орныхоо хөгжлийг хааш нь ч яаж ч одоо хальтруулж магадгүй нэг нэр дэвшигч байгаа. За нөгөө нэг нэр дэвшигч нь бол мөнгө л орж ирж байвал хэнд ч юугаа худалдахаас сийхгүй. Бас ийм нэр дэвшигч байгаа. Жишээлбэл, Улаанбаатар хотыг олон жил удирдахдаа Улаанбаатар хотыг яаж хөгжүүлэх тухай ямар ч зураг төсөл байгаагүй, ямар ч хөгжлийн концепц байгаагүй. Одоо өнөөдөрт хүн Улаанбаатар хотод зам чөлөөл, гიშгэх газар алга, хүүхэд явах зай алга гэдэг энэ бүх одоо асуудал бол одоо хөгжлийн зураглалгүй хүнээр удирдуулсны одоо үр дагавар Улаанбаатар хотод ингэж гарч байгаа. Эрхэм үзэгчид ээ, Монгол ялан мэдээллийн хөтөлбөрийг сонгон үзсэнд баярлалаа. Монгол Улсын ерөнхийлөгч нэр дэвшигч Халтмаагийн Баттулгын иргэд сонгогчдоо хийж байгаа уулзалтын шинэ мэдээллээр маргааш эргэн уулзъя.